Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөг сааруулах хүлэмжийн хин ялгарл багтаа хөгжлийг бий болгох нь зөвхөн Монгол улсын төдийгүй хүн төрлөختний өмнө тулгарч байгаа эрхэм зорилт бас сорилт юм аа. Энэхүү зорилтын үрэнд дэлхийн улс орнууд цөмийн эрч хүмүүчний үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх бодлогод нэгдэж цөмийн эрч хүмүүчийг ногоон буюу тогтвортой цэвэр эрх үүсвэр хэмээн зарлаж байна. Дэлхийн нийтийн жишгээс үзэхэд цөмийн түлш ашиглан 1 кВт цаг эрч хүмүүж үйлдвэрлэхэд нүүрс ашиглахаас 68 дахин бага хэмжээгээр хүлэмжийн хин ялгаруулдаг бөгөөд 1 кг цөмийн түлш нь 100 мянган кг буюу 2 вагон нүүрсний хэрэглээтэй тэнцдэг байна. Дэлхийн зах зээл цөмийн түлш урааны хэрэгцээ жил бүр тасралтгүй өсөж байгаа бөгөөд өнөөдрийн байдлаар 32 улс 440 цөмийн реактор ашиглаж байгаа бол шинээр барьж байгаа 63, барихаар төлөвлөсөн 88, ирээдүйд төлөвлөж байгаа 344 реактор байна. Олон улсын атомын энерги агентлагаас ураны эрэлт 2024 онд 93 мянган тонн байгаа бол 2050 он гэхэд 177 мянган тонн болж нэмэгдэх тооцоолыг гаргажээ. Монгол улс байгаль орчныг хамгаалах хүлэмжийн хийг тэглэх үйлсэд хувь нэмрээ оруулах зорилгоор 1997 оны Кёотогийн протокол, 2015 оны Парисийн хэлэлцээр, 2021 оны Глазговын хэлэлцээр тус тус нэгдэж орж хүлэмжийн хийн ялгарлыг 2030 он гэхэд 22.7% бууруулах амлалтыг дэлхийн улс орнуудын өмнө хүлээгээд байна. Өнөөгийн байдлаар Монгол улс 192.2 мянган тонн ураны нөөц бүртгэсэн нь дэлхийн ураны нөөцийн 3% бүрдүүлж нөөцийн хэмжээгээр дэлхийд 10-т жагсаж байна. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичиг Алсын хараа 2050-д нэмэн өртөг шингэсэн уулуурхаан бүтээгдэхүүн, боловсруулах аж үйлдвэр эрч хүмүүчний үйлдвэрлэл зэрэг стратегийн ач холбогдол бүхий эдийн засгийн тэргүүлэх салбаруудыг хөгжүүлэх зорилтуудыг тусгаж улмаар засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд ураны ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах төслийг улсын хөгжлийн бүтээн байгуулалтын 14 мега төслийн нэг болгон хэрэгжүүлэхээр төлөвлөсөн юм а. Монгол улс цацраг идэвхтэй ашигт малтамлын эрэл хайгуулыг эрчимжүүлж, олборлолт ашиглалтыг олон улсын жишиг стандартад нийцүүлэн хэрэгжүүлэх нь экспортын орлого нэмэгдэж, эдийн засгийн өсөлтөд эерэг нөлөө үзүүлэхээс гадна олон улсын хамтын ажиллагаа түншлэлд чухал ач холбогдолтой. Өнөөдөр хүн төрөлхтөн цацраг идэвхтэй ашигт малтамлыг ашиглах үйл ажиллагаанд дэвшилттэй технологи, өндөр түвшний стандартыг нэвтрүүлснээр хүний эрүүл мэнд, байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулж, аюулгүй байдлын баталгааг хангах болжээ. Манай улсын хувьд 1940-д оноос цацраг идэвхтэй ашигт малтамлын хайгуул судалгааны ажлыг эхлүүлж байсан бол сүүлийн жилүүдэд ашиглалтын аюулгүй байдлын чиглэлээр томоохон судалгаа хийж холбогдох дүгнэлтүүдийг гаргасан байна. Тухайлбал ураа олборлох, боловсруулах үйл ажиллагаатай холбоотой хүний эрүүл мэнд, байгаль орчин, мал эмнэлэг, цацраг, химийн чиглэлээр хийсэн судалгаанаас ашиглалтын үйл ажиллагааг олон улсын сайн туршлага стандартын дагуу хэрэгжүүлэх нь сөрөг нөлөөллийг хамгийн бага байлгах боломжтойг харуулж байна. Гэвч цацраг идэвхтэй ашигт малтамлыг ашиглалтаа холбоотой эргэцүүлэн зохицуулалт нь хангалтгүй хийдэлтэй байгаагаас нэмэн өртөг шингэсэн уулуурхаан бүтээгдэхүүний үйлдвэрлэл, боловсруулах аж үйлдвэрийг хөгжүүлэх, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх нөхцөлийг хязгаарлаж байна. Монгол улс 2009 он цөмийн энергийн тухай бие даасан хуулийг баталж хүчин төгөлдөр үйлчилж эхлээд дараа 15 жил өнгөрсөн хэдий ч тухайн төрлийн ашигт малтамлын үндсэн олборлолт, боловсруулалтын үйл ажиллагааг хэрэгжүүлсэн туршлага байхгүй, хуулийн хэрэгжилт сул хэвээр байсаар байна. Монгол улсын үндсэн хуульд 2019 онд оруулсан нэмэлт өөрчлөлтөөр байгалийн баялагыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурлаж, одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрд эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг нь баталгаажуулах, газрын хэвлэлийн баялагын үр өгөөжийг үндэсний баялагын сан төвлөрүүлж, тэгш шударга хүртээх стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын ордыг ашиглахдаа байгалийн баялаг ард түмний мэдэлд байх суур зарчимд нийцүүлэн түүний өр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ноогдож байх эрхцүү үндсийг хуулиар тогтооно гэж байгалийн баялаг түүний дотор газрын хэвлийн баялагийг ашиглах суур зарчмыг баталгаажуулсан. Түүнчлэн Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөнд хууль тогтоомжийг нийцүүлэх хуваарийн 1-1-1-т байгалийн баялаг ард түмний мэдэлд төрийн нийтийн өмч байх эрхцүү орчин бүрдүүлэхдээ энэхүү байгалийн баялагийг төр өмчлөх стратегийн ач холбогдол бүхий ашигт малтамлын орд ашигласны үр өгөөжийн дийлэнх нь буюу 50-с дээш хувь нь Монголын ард түмэнд ноогдох шаардлагатай бол иргэдийн саналыг харгалзан улсын хурал хилэлцэн шийдвэрлэх зарчмыг хуульчлах гэж заасан.
Энэхүү зорилтын хүрээнд 2024 онд Монгол Улсын их хурлаас үндэсний баялагын сангийн тухай хуулийг баталж, үндэсний баялагын сангийн хөрөнгийн их үйлсвэрийг ашигт малтмлын нөөц ашигласны төлбөрийн тодорхой хувь болон стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордын тусгай зөвшөөрөл эзэмшигч хуулийн этгээдийн төрийн эзэмшлийн хувьцааны ноогдлын ашгаас бүрдүүлэхээр хуульчилсан. Гэвч үндэсний баялагын сангийн их үйлсвэрийг бүрдүүлж байгаа стратегийн ач холбогдол бүхий ашигт малтмлын ордын төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох, түүнийг нөөц ашигласны төлөв тусгай төлбөрөөр орлуулан тооцохтой холбоотой ашигт малтмлын тухай хуулийн ерөнхий зохицуулалт нь цацраг идэвхэд ашигт малтмлыг ашиглах харилцааны онцлогт нийцэхгүй, холбогдох харилцааг бүрэн зохицуулах чадамжгүй байна. Өөрөөр хэлбэл, цөмийн энергийн тухай хуульд эдгээр зохицуулалтыг орхигдуулснаас цацраг идэвхэд ашигт малтмлыг ашиглах эдийн засгийн үр ашигтай хувилбарын сонголтыг хязгаарлаж, үр өгөөжийн дийлэнхийг хүртэж чадахгүй байх нөхцөл байдлыг үүсгэж байна. Түүнчлэн цөмийн энергийн тухай хуульд цацраг идэвхэд ашигт малтмлыг ашиглах үйл ажиллагаанд аюулгүй ажиллагаа, уурхаан хаалт, хаягдлын менежмент, нөхөн сэргээлтийн санхүүгийн баталгааг хангах зохицуултыг нарийвчлан тусгах шаардлага хэрэгцээ байна. Иймд Монгол Улсын үндсэн хуулийн суур зарчимд нийцүүлэн олон улсын сайн туршлагыг үндэслэн цөмийн энергийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг Монгол Улсын засгийн газраас боловсруулж улсын их хурлд танилцуулж байна. Хуулийн төсөлд Монгол Улсад эдийн засгийн үр ашигтай байх хувилбарыг харгалзан цацраг идэвхэд ашигт малтмлын ордын төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох эрх хэмжээг улсын их хурлд олгосон. Монгол Улсад эдийн засгийн үр ашигтай байх хувилбар буюу ашигт малтмлын нөөц ашигласны тусгай төлбөрөөр орлуулах, бүтээгдэхүүн хуваах, төрийн эзэмшлийн хувьцааны төрлийг өөрчлөх, төрөөс оруулсан хөрөнгө оруулалтын хэмжээ зэргээр төрийн эзэмшлийн хувь хэмжээг засгийн газрын өргөн мэдүүлснээр улсын их хурл өөрөөр тогтоохоор тусглаа. Ашигт малтмлын нөөц ашигласны тусгай төлбөрийн суур өснө нэмэгдэх тусгай гэсэн төрлүүдийг хуульчилж, суур амнаат нь ашигт малтмлын борлуулалтын орлогын 5% байхаар нэмэгдүүлэн тооцох амнаат нь ашигт малтмлын зах зээлийн үнийн өсөлтөөс хамааран 0-9% байхаар, харин тусгай амнаатыг тухайн ордын онцлог ашигт малтмлын зах зээлийн үнийн түвшинг харгалзан улсын их хурл өөрөөр тогтоохоор тусглаа. Цөмийн энергийн салбарын гадаад хамтын ажиллагаа, экспорт өргөжж байгаа нөхцөлийг харгалзан гадаад улсын цацраг идэвхт хаягдл ашигласан цөмийн түлшийг Монгол улсын хилээр оруулах, дамжин өнгөрүүлэх, Монгол улсын нутаг дэвсгэрт булшилхыг хориглох, мөн цацраг идэвхт ашигт малтмлыг хүдэр хэлбрээр экспортлохгүй байх заалтыг мөн тусглаа. Цацраг идэвхт ашигт малтмлалтай холбоотой үйл ажиллагаанд цацрагийн хамгаалалт, аюулгүй ажиллагааг хангаж, хүний эрүүл мэнд, байгаль орчныг цацрагийн сөрөг нөлөөлөлөөс сэргийлэх, уурхаан хаалт, нөхөн сэргээлтийн санхүүгийн баталгааг бүрдүүлж, тайлагналтыг хэрэгжүүлэх журмыг мөн тусглаа. Цөмийн энергийн салбарт хөрөнгө оруулалтын тогтвортой байдлыг дэмжих зорилгоор хөрөнгө оруулалтын гэрээг 10 үртлэх жилийн хугацаатай байгуулахар заасныг тусгай зөвшөөрлийн хугацаатаа ижил болгож тусглаа. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, цөмийн энергийн тухай хуульд эдгээр нэмэлт өөрчлөлтийг оруулснаар урааны ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, хөрөнгө оруулалтыг татах эргэцүүн таатай орчныг бүрдүүлж, үндэсний баялагын сангаар дамжуулан газрын хэвлэлийн баялагын үр өгөөжийн дийлэнхийг ард түмэнд ноогдуулах, одоо ба ирээдүйн үеийн иргэн бүрд тэгш шударга хүртээх үндсэн хуулийн зарчим хэрэгжих нөхцөл хангагдана. Мөн тухайн салбарт гадаадын шууд хөрөнгө оруулалт нэмэгдэж, шин төрлийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх, төсвийн орлого дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт, ажлын байр нэмэгдэх, дэвшилтэт технологи, мэдлэг туршлагыг нэвтрүүлж, мэрэгсэн боловсон хүчний нөөц бүрдүүлэх зэрэг нийгэм эдийн засгийн үр өгөөжийг бий болгохоос гадна Монгол Улс стратегийн ач холбогдол бүхий бүтээгдэхүүн экспортлогч орон болох нөхцөл бүрдэнэ. Цацраг идэвхэд ашигт малтмалтай холбоотой үйл ажиллагаанд цацрагийн хамгаалалт, аюулгүй ажиллагааг хангах, хүний эрүүл мэнд, байгаль орчныг цацрагийн сөрөг нөлөөллөөс хамгаалах, болцшихуй ослоос урьдчилсан зэргийлэхэд тавигдах шаардлагыг олон улсын түвшинд хөрөх болно. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлаас цөмийн энергийн тухай Монгол Улсын их хурлд Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн цөмийн энергийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хууль, түүнийг дагалдуулан татварын ерөнхий хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хөрөнгө оруулалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, компани тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг танилцуулж байна. Хуулийн төслийг та бүхнийг хилэлцэн дэмжиж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.